За, тэгэхээр Fruity Бачка Виктор Петрович хоёрын анхны цомог, тийм үү? Хамтарсан. Одоо энэ манай монголчин ер нь хэдэн дуэт болчихвоо? Opposite, Wandebo, К зүги, К Desant, Виктор Петрович хэн хоёр, Fruity Бачка, Клэ Тэнгис чи хэнтэй цомог хийлээ. Энэ олон дуэнүүдийг хэдүүлээд ранклвал бас гоё юм байна. Тийм, тэгээд за, энэ хаанахын мөнгөнд тэмдэгт вэ? Cover art-аас нь эхлээд хэдүүлээ ярилцацгаая. Монгол мөнгөө Монгол мөнгөний дизайнаар хийсэн болов уу? Бидэнд 30 дуу 1 цаг 40 минутын хугацаа байна. Хамтарсан артистуудыг харцгаая. Гинжин байна. Butterfly байна. 290 байна. Гайхалтай. Энэрэл. Вау. Диск 2 лугаа Арман орж ирж байна. Ер нь 30 дуутай гэхэд feature багатай. Бүх дуунуудаа өөрсдөө энэ хоёр run хийсэн. Тэгээ Fruity Batch гэж өөрөө продюсер байхаа, тийм үү? Тэгэхээр аянуудаа бүгдийг өөрөө хийсэн байж тарах байх. Тэгээ 30 дуунаас бүрдсэн тэр бум гоё нэртэй цомгийг эхлүүлцгээе.